тав хүний өдрийн мэндийг хүргэе. Анаадэр ээ. Аа тэгээд өнөөдөр миний тав дахь влог маань орж ийн Монгол аавыг хайрлах миний ухаан гэдэг өөрийнхөө аавд болон Монголынхаа аавд төрүүлж хийж байгаа миний влог влогийг маань үздэг тав хүний маш их баярлаа. Тэгээд би олоос эргэцүүлж мэрэгчлээ. Яг цуглаа төсөөд 2 жил гарan болж байна. Тэгээд яг энэ хугацаанд мэрэглээрээ ажиллаж байгаад тэгээд Герман улс руу магистрийн хөтөлбөрт тэтгэлгээр одоо шалгараад тэгээд тэрэндээ явах гээд ингээд бэлтгээд байжсэн. Яг энэ хугацаанд аав маань би ер нь бол байнгын эмчилгээ хийлэгдэх тийм зовёртой өвчтэй байсан. Тэгээд яг эмчээс би яг ахлаанд орох шаардлагатай аав чинь ахлаанд орохгүй бол юм болохгүй тий. Тэгэхгүй бол амь насанд нүртлэн энэ аюултай гэж хэлхийг сонсоод надад бол үнэхээр хэцүү байсан. Яагаад тэгэхээр би 1-дүгээрт айлын ганц, 2-дүгээрт би яг явах гэж исэн. 3-дүгээрт ингээд надад 150 сая төгрөг яг бэлэн мэ гэд гаргаад өгчих юм шиг одоо боломж болцсон үнэхээр байгаагүй. Тэгээд аман яг олон жил золонгос хөдөлмөр эрхэлсэн. Тэгээд яг тэр хөдөлмөр эрхэлсэн мөнгөөрөө ер нь бол миний боловсрол, миний одоо цааш тийм ирээдүйн амьдралд маш их хөрөнгө оруулалт хийсэн гэж би боддгийн. Тэгээд автагаа би яг 9 жил хоол бийсэн болохоор аваасаа бас яг эрт ингээд салмааргүй санагдсан. Миний хувьд сэтгэл санааны маш хүнд байдалтай самыг ингээд өдр болох нь яах вэ гэж ингээд боддог гэсэн. Тэгээд би уйлж одоо бодлого ширч хүний харж ингээд сэтгэл санаагаа унснаар ямар ч ашиггүй гэдгийг ойлгосон учраас ямар ч юм яахаа өвчнө тэмцээ суулаа төр хоош нь тавьж аваад ямар ч юм аваагаа идгэе энэ бүх арга зам хий гэж бодоод тэгэд манай аавд бол Монголын аавд бол маш их өвддөг юм билэ. Тийм болохоор би тэр бас өөрийнхөө яг энэ арга замаар яг яаж явж байгаа тийм энэ болгонд та бүхэн бас урам зориг болоосай гэж бодчих. Тэгээд би түрүүч яхаа 4 влогийг шийдэл хайж явсан. Эрүүл мэндийн яам дээр очсон. Тэгээд дээрэс нь яг эвлэгний өвчтэй болчихлоор ямар ийм тариа хэрэгэлдэх юм бэ гэдэг талаар та бүхэнээс хүрсэн. Тэгээд эрүүл мэндийн яам дээр очсон. Эрүүл мэндийн даатгал төлж төлсөн Монгол улсын иргэнд эвлэгний өвчтэй хүнд ямар хөнгөлт өмчлөлт байна гэдэг талаар сургалцсан. Бас өөртөө мэдээлэл авсан. Гэхдээ харамсалтай нь яг манай улсын зөвөөс шууд хаалганд ороход маш том нэмэр бол байдгүй. Тэгэхээр тухайн хүмүүс маань өөрөө тэр мөнгийг илүү өвцөн юм гарах шаардлагатай болж байгаа хгүй юу. Тэгэхээр даатгалд хамрагдаж байгаагүй, эрүүл мэндийн даатгалтаа ингэ найдаж юм бол болохгүй юм байна. За хоёрдугаарт надаас хүмүүс аяг асуусан. Элэг шилжүүлэн суулгаад ингэ амьдрах магадлал хэр байна вэ? Тэ? Яг удаан амьдарч чадах уу? Элэг шилжүүлэн суулгаад ерөн хөх магадлал хэр өндөр байдаг вэ гэдэг талаар асуусан. Тэгээд би хайж авч агаад нэг ахыг олсон. Монгол элэг шилжүүлэн суул хаалгаа бол маш их хийддэг. Монгол улсад гадаад улсад маш хийддэг. Хийлээжсэн хүмүүс маш олон байгаа. Би 6 сар 1-р эмчтэй дээр очиж байхад 12 сар хүртэл ямар ч очир дугаар дараал байхгүйсэн. Тэгэхээр манай улсын 6 сарын хугацаанд бол өдөр болгон бараг хаалгаа нордог юм шиг байна лээ. Тэр нь бол маш өндөр тоо. Тэгээ би элэг шилжүүлэн суул хаалгаанд одоо ямар ч найдваргүй гэж яагаад орсон нэг хүндээ очиж одоо уулзгаар явах гэж байна. Тэгээд миний хувьд бол маш одоо завгүй өдрүүдийг өнгөрөөж байгаа. Тэгээд би маш олон ивэнтүүдийг анх бодлоо бас хийж бодож ин төлөвлөж байгаа. Тэгээд тэр олооныгоо та бүхнийг нэг блогороо дамжуулаад хүргэх болно. За бүгдээрээ утга матахтай очиж уулз. Тэгээд энэ видео би яагаад хийж байгаа гэхээр ер нь бол хүмүүс элэг шилжүүлэн суул хаалганд орчхоор дараа нь одоо амьдрах магадлал жоон баг гэж бодоод байдаг. Дээрээс нь бас хайцтай байдаг. Дээрээс нь манай Монголд бол элэгний өвчтэй хүмүүс маш их байдаг мэлээ. Тэгээд мөхтөр ахтай ингээд уулзгаад ирсэн байна. Тэгээд танаас нэг хитэн асуулт асуух гэсэн юм аа. Та яагаад элэг шилжүүлэн суул хаалганд орсон бэ? За яг энэ нэг тавчгийн хэлгэд бол бидний үеийн болон биднээс дээдх үеийн хүмүүс бол 60-аад оны үед бол шифрезний шар гэдэг юм их авч ирсэн байл. Ерөөсөө тэрнээс л их үсэлтэй. Тэгээд дараагаар нь бол яг хүнд хүчээр ажиллая, тоолонд тохирохгүй байсан судлаа.
миний одоо илгэшилжүүлж суулгах шалтгаан хоёр гаймаас л бас нэг нь C вирустэй болсон юмсан. Нөгөө нь маскалаар сахартай болсон. Энэ хоёр нь хамжид нийлээ. Илгэний одоо дотор байгаа жижиг эдис нарийн ялгсан суулсууд өгчүүлээ. Тэгээ нөгөөх нь хатуурх шинжтэй. Тэгээд эхэлжлээсэн гэсэн үг. Тэгээ энийг би их хурдан мэдсэн учраас маш хурдаар хэмжиж аваад тэгээд ийм шилжүүлэх операцинд орсон. За хүмүүс удахтаа бол элэг шилжүүлчихлээс одоо амьдрал дэжгэрийн өнгөрчдөг юм шиг удаад байгаа юм. Тийм бол байхгүй. Ерөөсөө угаасаа өөрөө өөртөө маш их төлөлтэй байх хэрэгтэй. Би энэ операцийг хийхдээ энэ айж тэгж санаа зовчих байгаагүй болохгүй бүтэхгүй байх гэж ерөөсөө бодоогүй. Яагаад гэвэл миний юу ч өвдөггүйсэн. Би яг тэр өвдөг байж явж ирээд өвдөг болоод л ирсэн. Тэгэхээр яг л зөвхөн өөртөө л мэдээж юу тавьж штт, цензур тавьж штт. Яг нэг юм байлаа. Ялан дийлэх штт. Тэр ялан дийлэх штт гэдэг нь угаасаа л энэ бүх юм надаас л болсон байхгүй. Тэгэхээр биш. Өөр гадны яг нэг юм өвчин зүйлээс болоод өвчин зовлон тусаа тэгээд хин нэг нь миний талаар автар хийсэн биш штт. Тийм учраас нэг л өөрийн талаар амьсгийг өөрөө л дуусгах хэрэгтэй. Тийм учраас энэ дэр зөрөгтэй арга хэмжээ аваад юм хийх хэрэгтэй. Тэгээд эргэжтэн шилжүүлэн суулгах гэдэг нь одоо угаасаа дэлхийн нийтэд бараг бүх хүмүүсийн шилжүүлэн суулгаж байна шүү дээ. А яг нарийн дээр хүмүүс явж явж элэгч нь хамгийн энгийн нь болж таарна одоо. Тийм болчлоо шүү дээ. Элэх элэгтэй л тарихийнч зүрхийнч бүх хүмүүс суулгаж байгаа тийм. А та одоо хоол идэглэн байдаг уу? Энэ яг зүгээр энэ өвчнийг ингээд яалаа гэдэг нь хүмүүс анх эхлээ хүлээж авахтаа бол нэг хэсэг үл их хүмүүс их айж хүлээж авдаг гэсэн шүү дээ. Тийм. Энэ бас нэг тийм айдастай ч биш. Би зүгээр анхныхаа хэлсэн эмчтүүд их баярладаг. Тэр эмч бол одоо танд нэг 3 сарын хугацаа байна гэж хэлсэн байхгүй. Аа тийм. Тэрийг бас их буруу ойлгосон. Аа. Яг үндсэндээ жоо уурсан дэр юм шигтэй та одоо яс зүг байна гэж. Тэгэхээр харин ч би танд зүг ойлгосон гэж хэлж байгаа. Та донор болж чадхгүй 3 сарын дотор л гэж хэлж байгаа. Монгол дөө тий. Тэгэхээр би заа тийм тэрийг бол нэг сайн тайлбарлаж авчих гэдэг. Тэгэл тэрнээс хойш тайлшраад ер нь бол донор байх юм бол болох юм байна гэл. Тэгэл одоо өөрөө хэмтдэг бүх үйл ажиллагааг явуулсаар тэгэл сүлд нэмч нар олсон. Тэр эмчүүч маш сайн тайлбарж өгсөн. Надад ч одоо миний ахトゥ нар хань ижил өөр хөвгүүд бүгдээр заа тусгалсан. Албан газрын хамт олон бүх усуу тэгээд энэ дэр бол нэг айгаад ч юм уу. Гэтэл хов хүнээс маш их шалтгаална. Их айж илтгэл болоод яг тэр санаа чинь дагаар тийм. А энэ бол аимшигт юм биш. Угаасаа өөрөө энэ илгийг сольж мэдгэчгүй. Тэгэхгүй энэ бол шинжлэх ухаанаар батлаад гэж одоо Монгол улсад л элег шилжүүлэн суулгах гэдэг нь ингээд л их ингээд л гоч шинжлэх аль нь дээр үе хийгдэл аль үеийн одоо тошигдаад энэ тус цаа манай анхны хөгжил бол сайн байгаа ганц манай энэ сайхан алтан гэдэг юм шинэ дутагддаг юм тоног төхөр юм шинэ шиш манай эмчнэрийн мэдлэг чадвар дутаад энэ төр байгаа бол вирус байхгүй. Манай эмчнэр массаа оншлон массаа зүг байдлаар гаргаж ирнэ. Одоо тэр цааш нь үргэлжлүүлэх хийдэг нарийн дамаг төхөөрөмжүүд нь л одоо хэрэгтэй. Эхлээд шилжүүлээд суулгачлаа суулгасан дараач гэсэн юм нэг тийм айгаад л зүйл болоод байхгүй. Ер нь бол зүгээр хуучин ингийнхээ хэлбэрт байх хэрэгтэй. А эмч бол зүгээр бүх төрлийн одоо дэглэн барих хэвээр бүх юм яг цагт нь уух хэвээр ингээл хэл. Тэгэл тэрийг л хийн. Угаасаа тэг чиж чижл өөрийнхөө амьийг авч явна шүү дээ. Тэгэхээр яг хов хүнээс шалтгаалж байгаа. Тийм. Ганц надаас. Өөр одоо хажуу хинээс ч биш. Хин нэг юм одоо за одоо нэг л хажууд нь чигтж зогсоож байгаа. Одоо амрууд хийхгүй шүү дээ. Энэ бүх юм өөрөөсөө. Тийм учраас өөрийгөө цааш нь одоо зөв аваа явах уу? Эний өвчнөрийг сайхан эдгэх үү? Энэ бол ерөөсөд хүний сэтгэл зүй тэр хов хүний өөрийнх нь одоо өөртөө тавьж байгаа өөрийгөө хайрлах байдлаас бүх юм болж байгаа. Энэ явтаа хайшаас болтыг хайрж ирсэн бол. Хүн болгоо асуудаг л та.
энэ дэглэмээ надад гэл. Тэр дэглэм гэж юмнаас хайраад ах шиг байгаа. Тэр бол тийм тийм аимшигтэй юм шүү дээ. Зүгээр л ийм ийм цагт, ийм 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 уугаараа, ийм цагт ийм шинжилгээ өгөөрэй, ийм цагт эмчтэйгээ уулзаарай, ийм хоол битгий дээрээ энийг идэж болно гэсэн юм. Тэрийг л тэгэл өөртөө тогцоолчих л та. Тэгэлэр л болчих. Энэ шиш ингээл айгаал одоо би дэглэм барьж байгаа бус хүнээс их өөр энэ төрж юус бол. Яг айдл. Миний хорог тарга айдлгаар нь ажилгаар нь ажилт. Миний гар өргөдлгөр л хөдлөн. Тэр нь бол аимшгүй байхгүй. Одоо яг шаардлагатай байхгүй. Та халуунд ороод хэр удаж байгаа вэ? Одоо 4 жил 6 оноос орчих юм. Тэг яг зүгээр ер нь бол ийм их төрлийн одоо хагалгаанд орсон ганцхан хэлэгч биш. Өөрийн төрлийн юм халууд орсон усд бол тодорхой хэмжээгээр эмчийн дэглэм барьж авах хэрэгтэй, бүх юм хийж авах хэрэгтэй л гэж үзэж тэрийг л хийж. Заавал одоо жил тоолоод 10 жил болчлоо одоо яах вэ гэх юм. Надад бол тийм айдас байдаг. Би угаасаа ингээл одоо бүх юм болж яах гэж ойлгодог. Мэдээж жижиг сайж хүндрэлүүд бол байдаг л та. Тэр нь одоо тэгээд янгуч хүн бол нэлээд хэцүү. А зүгээр энгийн хүн бол нэг хай нэг толгой өвдөх нэг ялгүй нэг хоол унд тохирохгүй байх. Нэг жижигхан халуурах. Айгаа тиймэрхүү тэмэрхүү юм байна шүү дээ. Энэ дангаа бас зөрүүлж байгаа юм аа чи. Нөгөө нэг яг энэ имийг өгөхлөөр нөгөө имий нөгөөтгтэн зөрүүлээд цагийг өөрчилчих юм уу? Бас дураараа шүү дээ. Тийм тийм юмас олж жижиг сайжих тийм ба гарах юм гарна. Эмчтэйл байм үзүүлэл харуулул явж байгаа. Яг зүгээр ихний ээлжинд бол айл болохоор амтан малаас хоол хүмүүднаас жоохон зайдуу, олон хүмүүс жоохон тийм зайдуу тэгээд ам хонгоо сайн тагалж өгөх нь юм уу бие. Тэрийг л бариад явчих. Одоо бие л ийм өвчтэй хүн хүнтэй ордож болохгүй биш тээ. Сайхан байдгаараа л байлтай. Яг л өөрөө хуучин ямар л айс цанг гэж нэр мэ. Харин зүгээр айс цанг гэснээр сэтгэл зүйн хувьд нэг сонир болдог юм байна. Уурлаад идэх байхгүй юу? Маш их ингээд маш жижиг юмд. Ерөөс хүн уурламаар юмд уур хүрдэг. Тэрийг бол харин ингэж болохгүй гэдэг нь угсаа юм шилээд байгаа шүү дээ. Та уурлана, уурж болохгүй шүү дээ. Стресс ч болохгүй, одоо тийм янз бүр сэтгэл зүйн дарамтанд орж болохгүй. Тэрнээс л ялгаарай. Тэгээд тэрнээс л өөрийгөө сайн сулж холдож явах хэрэгтэй. Тэгэхээр нэг энэ үнийг тайван байлгаараа битээ уурлуулаараа гэж хэлэхлээр өөрөө өөртөө их тийм одоо юм дөөрг хангалттай юм шиг бодоод байдаг юм шүү. Тэр ганцхан өөр бие л хангалж штэ өөрөө. Бие л өөрөө уурлахгүй байх нөхцөлийг бүрдүүлнэ. Бие л аль болохоор тийм нөхцөл гаргахгүй байх үү. Тэрнээс биш гэр бүлийнхний дарамтлал битээ энэ үнийг уурлуулаараа наадах чинь юм шүү. Тийм тэгж бас болохгүй. Хэрэв харин яг эсэргээр тэгээд хүнээс их тийм зайтай чөлөөтэй болоод тийм одоо нэг жоохон одоо юу гэдэг нь захтуу болоод тэгээд ирэх юм бол харин бас ёстой юм байдлаар харж байна. Аль болохоор олонтойгоо байх хэрэгтэй. Тэгээд зэрэг уурлахгүй өөрийн янз бүрийн хөөрөлд оруулахгүй гэдгийг. Тэр бол би зөвхөн хит хитэн дээр ажиллаж байсан. Телевиз бүлээс үзэл одоо их тийм оянгийн одоо юм эсвэл одоо их тийм өрөдмөр хүүхд мөхтийн тухай ч юм уу эсвэл сайхан ээжийн тухай одоо дуу мөнгөс гараал ингээлэр ингэ сонир болол. Энэ одоо зүг зүгээр ажиллах юм шиг гойчдаг ч юм уу тийм бол бай. Тэр мэр энэ төр бол тэгээд өөр өөрт яг ихнийх нь ганц нэг төр ойлно гэжтэй. Тэр яаг л үз. Тэгээд дараагаар нь өөртөө бодчих хэрэгтэй. Энэ босохгүй юм аа олсон бас тэгэл. Тэгэл ингээл багвар. Тэгээд сүүлдээ бол одоо ингээд 4 жил 5 жил болоод тэгээд ирэхлээр айнда миний айж барах найз нөхөд гэр бүлийнхэн ажлынхан юусо анзаархаа байчдаг. Энэ яах вэ? Яг надад хуучмал анзаараад байдгүйсэн мэт те. За яаж нэг юм хагалгаа хийх юм шиг арай нэг жоохон хөнгө шиг ажил төрлөө намаагүй хөндрүүлчихв үү гэх юм. Тэгээс үүдтэй бол зүгээр айнда хүн бас л тэр юргуул орох. А гихтэй хэзээч мартаж болохгүй. Би бол тодорхой хэмжээгээр бүс түмэн зээлгүй өөр шиг гэдэг нь өөрөө л мэдчихэв. Өөрөө л заавал одоо мэддэх хандлагагүй л дээ. Тэгээ яг зарим хүмүүс ийм аргалгаанд орчоод хүн амьтанд хэлбэр муугаал.
энэ тангаа уучгаа юм хэлдүү тийм юм харагдгал юм байлээ. Надад ч бол тийм байдгүй. Би харинчд бол иймэрхүү төрлийн өвчин тусчаа. Эсвэл одоо бас юм хаалганд орох гэж байгаа. Эсвэл орсны дараагаар ирсэн ч юм ямаагүй жилэтэл өөртөө таарсан бүх юмыг сайн ярьж өгдөг. Бидэгтэй бол нэг л юм хэлдэг. Та өөрөө өөртөө л итгээрэй. Өөрөө л өөрийгөө босгоно гэсэн сүнснийх хайртай итгээрэй. Тэр надад нэг тосгоо бол яг өгч байгаа. Тэгэх нь одоо над тусалж байгаа гэж би тийм бодорой зүгээр л хэцээцтэй нь бол таал өөрөө өөрийгөө л авч байгаа шүү гэсэн зарчмыг л хэлдэг. Тэгнээс биш хүмүүс надаас ирээд асуугаад үгүй эгөө би одоо сайн мэдэхгүй байна гэж юусэн. Энэ дамгийн хувьд ч гэсэн өчнөө олон янз юм байдаг. Зааж одоо нэг цог шахуу хаалганд орсон усуд хоёр өөр төрлийн юм уу? Тэр одоо бодоод тухайн өвчнийг анх эхлээд ямар нөхцөл орсон тэр чинь нэг холон төрлөө шүү дээ. Яг вирусний хэлбэр юм байна. Яг хүмүүс бас нэг тэгээд энийг өвчтэй хүмүүсийг бас нэг даралтдаг юм дээ шүү дээ. Харих уугаар энэ Монголд яг нарийн дээр яг харихуудгүй ч гэж мэдэхгүй. Зөвөө зурдаг л бах ийч их сайн хөдөлгөөн байсан. Гэтэл тэрийг ч бас тааруулж иддэг удаг гэж юм байна шүү дээ. Тэгээд энэ л юм болгоны хүртэл арих гэж төлөвлөв шүү дээ. Тэгээд би эмчээс өөр албаар асуусан. Ийм бичэртэй юм аа энэ ямар. Нөлөөс нь нөлөөлнө. Тэр мэдээ угаасаа арих тамиг энэ хартай юм бүх юм нөлөөлж байгаа шүү дээ. А тэгвэл хамгийн гол нөлөөлж байгаа юм гээд яг зөв удамшлын юм байна уу? Эсвэл одоо юм асуулцсан байна гэдэг үү? Нэлээд сайн лавлж асууж гэсэн тэгээд одоо яг харъггүй тийм хоёр төрлийн вирусны гардлаас болцсон байна гэх. Тийм тэгээд энэ дээр бол одоо юу хэлэх хэрэгтэй? Би одоо ийм байна гэдэг ингээд тэр үнээс болсон юм. Тэгээд зэрэг яг өвчтэй үений нэг тэр эн чи хавтаа арх уужсэн юм дөө энэ гэдэг чигч бас болгоор юм шиг л өвчин гэдэг чи угаасаа ийм өрөөл арх дар сүрдгөө зүтгүүр өчл туссан байж лээ шүү дээ. Тэгэхээр яг гол нь тэр. Тэгэхээр хүмүүс тэр нэгэн л одоо нэг ийм өвчтөр болсон бол тэний цаадал гарахын төлөө бодно гэхээс шүү. Одоо ингэ чихлүүд их чихлүүд айж зовхол шаардлагатай байхгүй шүү. Тэгээч би одоо энэ арч уугийн анагаах ухааны технологи ийний юм бол үнэхээр итгэж байгаа. Хүн алхах тийм хөдөлгөөр. Тэгээ яг бүр нарийн ярих юм бол илэгшилжүүлсэн бол санагдаж чинь дээр үед нэг олгоо авдаг таш хөр төсөл болчихгүй тийм шээ. Яг үүндээ. Намайг аахын апрессент явна гэдэг ч жагт нэг 18 хүн Монголд тийм ажиллагаа хийлгэжсэн гэж. Одоо Монголд тийм хийлгэсэн. Тийм хийлсэн гэдэг. Одоо бол өчлөж шээ болчих шээ. Одоо энэ чинь бараг нэг чинь Монголоор бараг хийлгэж. Тэгэхээр манай тэр хамтар судлалын чимбүрийн юм шиг баг гэдэг дамаг имчилдэг нэгдүгээр имлэг амар имч байна. Хамтар судлалын мөнхтэй яг имчнэр залуухан сайн имчнэр өчнөө сайхан боловсралтай. Маш сайхан юм зааж хэлж өгдөг. Одоо тийм сайхан имчнэр хажууд хэлээд байх чинь тэгэл ургаж цараагаад яваадах шаардлага байхгүй. Тэгээч бас энэ чинь болсаас тодорхой хэмжээний харж үзээд зарим имийн хөнгөлтөг. За тэгэл одоо яг нэг имийн тунгийн шинжилгээ эхлэх тэрэн заримдаа бодсоноцны ирэхгүй. Бас манай алсч хэцүү юм байж та санхуу нь өрөхгүй те. Тэгэл бүх имийн өрөхгүй хатна чи өрөх гэж арилсаад илтгэжлээ бид ши янз дээр л аргалсах цуулаас. Тэ дэвсч л энэ төрх хэрэгтэй шүү дээ. Тэгээ яандаа бол иймэрхүү төрлөө өвчин асуусан юм. Биодод төрөнгөс хүмүүстэй сайхан эвтэй одоо эвсэж ихгүй амьдрахын төлөө улам л их хэрэг болд нь шээ. Одоо тодорхой зүйл ийм төрлийн өвчин ангаалгах гэдэг ингээд бодчихоо юм эсвэл цаашаа амгаач юмсан гэж бодчихсон айх юм шаарлах. Яагаад Монгол хүмүүс угаасаа л нэг бурхан шашнаа шүтдэг тэр лав өрмөрөө онлоод тэр уушуул номоо шуулын зүйц тэр бүгдийг л хийлгэлдэг. Тэгэхээр хамгийн эцэст нь явж үз тэр орч уурын амын ухаан манай буддын шашаа чинь нээсээр бол хүний ганц сэтгэл зүйл байгаа шүү. Өө би энэ анаахны том докторт үзүүлсэн. Би нэг том ланд очив мөрөгцсөн. Ингээ миний сэтгэл болоог л нэгэн тэгэл бодчихвол гэл тэр чигээр л явчихсан шүү. Тийм учраас надад л энэ дээр хүмүүс хэлэхдээ санал авах юм өнөхөр байна.
та мөгдөр ахын баг миний асууж ирсэн бүх асуултанд хариулаад өөрөө ярьчлаа. Тэгээд хамгийн сүүлийн хаасуултыг асуучих. Тэгээд яриагаа өндөрлөе гэж бодчих. А одоо энэ элегний өвчнөөс зүгээр таны бодлоо шүү дээ тий. А залуучуудад хэлэхэд сэргийлэх одоо ийм өвчин тосахгүй байхад одоо юуг анхаарвал зүгээр гэж та боддог вэ? Энэ бүх зүйлээ давж гарсан хүний хувьд. Би бол нэгдүгээр залуу зантан одоо нар настай байхдаа тэр одоо анахын болов хэлж байгаа шүү дээ. Хүн шинжилгээ өгч явах хэрэгтэй гэдэг. Тэрийг л мөрдчихээ. Тэр одоо жишээлбэл сард нэг удаа юм уу эсвэл удирдлагын нэг удаа албан газраас ч юм уу зохион байгуулалт гэж эсвэл өөрөө сайхан санаачлал зүгээр тэр шинжилгээгэл өгчих. Тэр бол биохимийн болон цусны ерөнхий шинжилгээ байгаа шүү дээ. Тэр хоёрыг чинь даа тэр дээр нь шээсний шинжилгээ гэж болсон л та. Тэр хоёрыг нийлээл гараад ирэхлээр аянда одоо бүр биш үсэх мэдхгүй унших уу мэдхээр ардалт нь бүх хариулт юм бичсэн байна. Хоёр дээр нэг нь хоёр тэнцүү хэдэг гэдэгтэй адилхан. Яг ардалт нь таны одоо гинт байх дооц нь энэ гэд. Тэгээд таних их байвал ихтсэн байна, багц байвал багтсан байна гэл. Тэрийг харуулдаг л эмч дээр очилгоод энэ юу болоод байна гэхэл хэлнэ шээ. Дараагийн нэг юм нь хавтаа одоо чинь тэгэл дэлхийн нэтрэ шахуул юм болж байна л доо. Энэ хоолны одоо нэг жор тааруулна, зарим нь бол эрүүл хоол, эко хоол, төр зүрийн юм хэлж байгаа. Тэгэхээр хамгийн биднес эдээд байгаа хоолны дотор чинь хими элемент маш их байна. Одоо их сайхан өнгөтэй, гоё өнгөтэй улаалаа ч юм уу, гоё өнгөтэй алим гаргах юм зүйл төр зүрийн юм хэрэглэв гэвэл энэ сүлийн үед яг энэ сахарын өвчин их ихтэд очиж ерөөсөө цэвэр юм тарж урж байгаа урмал бидний эд шалтгаал ерөөсөө хамгийн аарх баг. Энэс болс дээр үе хүмүүс яагаад энэ сахар гэдэг өвчин байхгүйсэн. Тэр хүмүүс чинь сайхан эрүүл сүү аарал таргаад л зүгээрээс малын хүртэл эрүүлсэн. Одоо бид үс юм алчин ч гэсэн төр төрийн тариа багцсан юу гэдгийг хэлгээл гэвэл зовлонтой л шүү дээ. Тэгэхээр одоо яг тэр энэ бүх юм ямар усыг анхаараа гэдэг ус мэдээж анхаарчлаа байх гэж бодож байна. Анхаарчлаа. Тэгэхээр одоо л энэ дэр хөвгөн өрөөс эрүүл мэндэ өөрөө анхаарч хэрэгтэй. Идж байгаа ууж байгаа юм дээр өөрөө анхаарлаа тавьчих хэрэгтэй. Тэгээд ингээд яваад бол өөрөө өөрийгөө хамгаалаад тэгээд дээр нь унтгаас чинь на хааны технологи хөгжлөөр төрөл төрийн ерөн дүгнүүд гарсан ба шүү дээ. Хамгаалалт, вакцинууд тийм ээ ийм юм шүү дээ. Яг одоо нарийн дээр хамгийн C вирус гэдэг чинь бол одоо яг энэ манайхан бодсон 2-3 жилийн өмнөөс шүрхий ярьсан болохоос шүү. Тэр яаж C вирусыг устгадаг энэ тариа бол Америк нэгц улс айл далаад гэнэ хөдөл гараал зөв хүмүүс тэргийл хэрэглэл хэрэгжилсэн. Тэрч бид зүс чинь өчнөө завчж. Өчнөө өмнө хүмүүсээ цааш нь харуулж шүү. Сайнаас л одоо ингэ л одоо бол цэ вирус гэдэг юм устгачч болдгоо Монгол хүмүүс мэддэг болсон шүү дээ. Одоо тэрийн дараа тэр А вирус, Б вирус гэх юм уу байлаа. Тэгээ энэ вируснууд яад итгэчээд ирэх юм бэ? Яг л сайн дээр хаалтал албат. Энд дээр анхаарал хэл залуучууд байна. Баян одоо шинжилгээ өгөх гэж байна. Өөрийн сайхан тэгэл нэг техник өөрөө өөртөө эзэн болоод явчих л та. Ер нь бүтүүлгээр ирэх юм бол өөрөө өөртөө эзэн болж яваа л гэж өөрөө тэрийг эзэн болж авч чадахгүй, өөрийг амлаарч явж чадахгүй ч гэдэг таадах юм л тэгээд эцэст нь туслаад авах юм байдгүй шүү дээ. Яг үнэн дээр бол өвчин зассан үед бас хэцүү хэцүү юм би. Хүмүүс ингэдэг ярихлаар найз өвтөө ч юм уу ингээд за нэг юм гэл амсагт нь ярихлаар ер нь баг шууд ашиглчих юм шүү. Ивитэй зайлшгүй юм яана ийм яха ирэх үг гэхэл нөгөө чи олмоо сонин сар гарчаал. Тэгээ би бол за за димээ мэ. Сүчмээгүй шүү дээ. Тэгэхээр яаж юм? Яг энэ сар гэхэр хүн өөрөө өөртөө хэлсэн байх хэвээр. Гэдгийг л хэлж байгаа. Мэдээж найз нөхдөө гэр бүлийн хүмүүстээ ах дүү нартай итгэж бүх юм ярилцвал яах вэ? Гэтэл ерөөсөө 96-7 он л яг миний өөрийн л ойлсол. Бусд нь гадны нөлөө хэлдэг ярьдаг юм байж болно. Тэр үчиртэй юм. Тэгэхээр одоо залуучууд маань одоо бүр яг эцлээд амруугаа хийж байгаа юм аа өөрөө мэдчихээрэй. Хин ч өөрөө
хэн нэгэн чиний амрууд албаар хэвэрч хийхгүй шүү. Архивч тер, тамхиэгч тер, одоо гой хоол өндөгч тер чил өөрийнхөө гараар л авч ууж иддэг үсттэй. Тэрнээс хэн нэг нь одоо тийм байхгүй. Тэрээс нь ялах байх чинь ээж мэд чинь л одоо жоо мант мант өгч байна. Тэгнээс биш одоо л тийм байх уу? Тэр нь шал амруу орж байгаа нэг өөрөө л анхаар. Тэр болоо. Тэгэхээр зөвчнс. Ийм л байна. За цаг гаргаж ярилцсан маш их баярлалаа. Тэгээ танд амжилт хүсье аа. Эрүүл мэндийн хүс хүсье. Маш баярлалаа. Тэгээд хамгийн гол нь миний энэ яриад байгаа юм одоо яг хэрэгтэй хүн дээр л хэрэг болсон. Хэрэггүй нь бас энийг ярьж заавал өвчин болон сонсох шаардлагатай байхгүй. Хэрэгтэй яг иймэрхүү ийм байдалд орсон. Тэгээд яа яа гэж хүмүүс. Би дараа нь нэвшээсэн дөрөв хүн ингээ гой зөвлөцөн зөвлөчхөр хүн байдаг хүмүүс сайн нэг бодж байсан. Аа надад тухай үед тийм хүн таарлаа. Одоо бол би харин тэрийг мэдж байгаас хэн нэг хүн ингээд ирэх юм бол хэвээр харамгүй өөрийнхөө бүх юм хэлж ирэх гэж боддог шээ. Аа тэрийг харамлаад байх шаардлагатай байхгүй. Сайхан хэлж ярьж өгөөд нэг ч ихгүй хүн сэтгэл өөдр жоохон зөв бодолтой тэр агаалгандаа шорд юм уу эсвэл одоо тэр имиж уудаг юм тийм болосоо гэж боддог шээ. Тэгвэл заавал. Заавал.